цаг хугацаа болчиход байгаа юм байна те. Одоо яг манай энэ Атрин гоанд гэдэг юм бол одоо бол тэрүүгээр яриад зурцсан те. Бүх хүн мэддэг яг одоо 100 км гэдэг те. Яг Атрин гоанд хаана Атрин гоанд. Тэр одоо нөгөө урхамч гээд байж байна. За дээрэс нь одоо энэ өртөө өнтергээд шинэ одоо юу бид нар бол ерөөсөө нэг шат ахиулсан юм. Одоо харин тэрний хойдлын төвдөрсөн халаат энэ төр явна. Тэрэн дээр бас бохрийн нэг юм хамтаа болчихвол те. Наад мастад юм байл бас амлах шиг юм хийчихсэн. Гонг үзмжтэй хийчихсэн. Тэр нэг цаг алтаа болчихвол тэрнийг дагаад одоо энэ чинь тэгээд бид нар ч бас ноол мойлоод огцоод яг л орооцноо одоо чинь ингээд үүсвэрж байгаа хүмүүстэй ч одоо ноол мойлоод багт ингээд юм. Тэгээд газрын хувьд бол одоо жишээ нь энэ манай хоёрын газар одоо ямар хэмжээтэй вэ? Тэр нэг хоорон зайтай. Одоо энэ төсөө манай таатай байхад манай хоёрын хооронд ийм зайтай байсан. Метр гаруй 2 метр зайтай байх юм. Бид нэг арайш таг арай гайгүй. Тэр дундуурсан коп шороо машин түрээд унаж ахчих. Тэр л хаалаар туу байх тийм боломжтой байвал ярьж байгаа юм. Тэр чинь манайхад дөрвөл байсан шээ чинь. Энэ гал Атрын юундар бас их хаалмаар байна. Тийм, гадаргуулж байгаа юм. Одоо чинь маш орд юм. Тийм, сургамт яваад тэр мөрөөр одоо бүгдийг нь одоо цуглаад айдаа тэр чим юм яаж чи. Тэгин тайлал нь өмшлөл тацсан. Одоо яа. Тэр бас олон тайлбар шиг байна. За, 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 тийм. Тэгэхээр манайд ч одоо хамгийн түрүүнд тул асуудал бол ерөөсөө л одоо хүн санхүүгийн одоо энэ өсөлтүүдийн хүртэл одоо тэмүрж орж ирсэн эдний бүргүү одоо тэгээд нэг сарын бүрэл одоо эдний бүргүү байхгүй. Цаал ихнийс нь одоо 0-оос юм ихтэй л одоо юм тэгээд. Манайх бол юм тийдэгтэй 3 жил солонгосд ажиллаж байгаа гэсэн. Тэгээд 19-оноос ахуулаад энэ дээд хэлний байшаа дэлгүүр ажиллаж байгаа. Нэгдлэн наахлын байшинд аваад бас сайн газар болохгүй гэж хэлсэн. Тэгээд ажиллаж ирсэн нэг ганц өөрхөн цагийн дотор тэгээд багтсан. Гадаад ажиллаж ирсэн хам өгүү юм болов. Тэгээд бид сүүлд тэгээд хамгийн түрүүнд бол одоо хүний амь нас эрүүл мэндийн асуудал тийм ээ. За тэгээд асуудал нэг амьд байхад болно гэж хэлүүлээд байгаа бас хад талаасаа ямар боломж олцоо юм тэгээд одоо бас нэг өссөн болохоос өссөн биш гэдэг гэдэг шиг нэ амьд байгаа асуудал арга мартах юм тийм ээ. Тэгээд сумын одоо цэцэг дарга байна. Багийн дарга байна. Хана багтай. Багийн дарга нар яаж байгаа юм бэ? Багийн өмнө нь солилцож байгаа суусууд байна. Тэгээд багийн хүмүүс бол холбоо. Тэгээд их зүйтэй юм бол бас түрүү цэцэг дарга суусууд байгаа гэж байна. Тэгээд түрүү салбартай маш хөдөл байгаа юм. Араа бааж байгаа. Банкуудтайгаа уулзч үзсэн үү? Одоо банкнд ингээд яваад очихоор одоо нэг барьцаалх хөрөнгө нь чадцсан болохоор зээл гарах болохоор. Одоо өмнөх зээлээ яад юм бэ? Арай хөнгөлөх юм гэх юм байх. Баахгүй, баахгүй. Гэрээсээ төлбөрөө л төлөө. Тэр айтгаар бас ингээд бас машин шатсан байна. Тэр үү. Тэр хүмүүсээ ямар гэрээ ийсэн тэр үүрээ л явах. Яг бүхэл таргад үзэхгүй иргэн төлөвийн үйлдэлээр бол банкуд ярьж болно шүү дээ. Давтшгүй хүчин зүйл учраас тийм ингээд бизнесийн бодлого бүр тасалдсан учраас иргэн зэрэгт иргэн төлөвийн үйлдэлээр өөрчлөлт оруулаач гэж нэг тиймэрхүү юм ярил банк зөвшөөрөх болно. Коронавир нам хаацсан байхад бол тийм байтгүй л юм байна. Тийм коронавирус ч үнэ амдаалтаа эмчлэг яваад байна. Одоо эргээд бидний байх болцоо ч гэсэн бай. Би болгоод босоод ирэх тэрийг нь хүн барьцаад гэж юм аа, тэ янз бүрийн тийм. Аа, тийс үү бас байна. За, за. За, тэгээд яг оо би одоо манай энэ
залуучууд дээр бас өнөөдөр аваад энэ цаашаад байдал бас бидний сайжиг энэ зэн дахнаж гисэн үү. А 5 3 цаасыг дэмжлэг үзүүлээ. 5 айлын асуудал байгаа юм байна гэж ярьж байгаа тий. А тэгээ тэрийг бас тайлбар дээр өгч үү. Тэгээ ер нь бол Болсоод За. Да, баярлалаа. За, хэрэгтэй. Тэгээд, цаг цагийн хэсэг мэдтэй.